Эсси. Ажил бүтээлтэйгээр. За тэгээд одоо эпизод бид энэ нэг. Арын хөрөө хэлээ дээ. Зөвхөн доктор л байгаа. Ямар шаардлагагүй гадуур явах нэг байна. People call the head radio line and say, Mike, which team do you like, the Hawks or the Beavers? I like them both, baby. The Tinder, machine is your chicken. Then being. I'm going to go to the hospital. За тийм дээс машин хайж явах шиг байна шүү. Эй, хуу яа. За энэ дээр үйлс юм хэрэг. Том байж болохгүй жижигэн л багстай. За. Баяртай мөнгө өгөөрэй. What the? Энэ дээр Such a t-shirt, a shin machine. I'm going to go to the hospital.
Let's go, Shota. Let's go, Sam, Shota. Come on, little bit. За ямар ямар лаг лаг мши юм байна. Уу. За энэ сүлэн цэгийн мши таалагдж байна. Яа, дээргүй ээ. Ямар лаг. Ямар лаг юм бэ? Ямар лаг. Баггалчлаа заа. Энэ юм биш. За тийм. Энэ дондас зөвхөн шин. За энийг бас бич тэр артлын юу юм болов? За трийг сонирхъ. Арт тал нь юу вэ? Онгола хамаахгүй надад хамгийн гол нь надад машины илбэр онгийг бол би сольч нь ло Нэг хүмүүс Thank you.
Одоо мишээ ялгалах зүрээр. Оо. 1200 доллар. Тэгээ энэ мишээг одоо бие. Чам томьёо. За бодгийн өчлөө. Лоо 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 хамгийн ихтэй нэг хамгийн анхны авсан машин энэ ч гихтээ ирж амцлах бол очиод бол 100 төгрөг өрчтэй юм билий үү Thank you.
бүгд сүрхнөөс тусгаж чадсан байна. Тэгэхээр ээж нь одоо ажилдаа орчдөг, аав нь ажилгүй хүүхдээ хараж байгаа. Тэр аав бас тусламж тэтгэлэг олгохдох нэ гэж. За дараагийнх нь мэдээ хүүхдийн шүдийн 2023 онд хүртэл өнгөө эмчлэх хувийн шүдийн эмгүүд бас байгаа байна. За энд бол За энэ хараа Өсөлтөнд харуулаад ажиллаж байгаа гэдэг зүйлийг аль болох эрүүл болгох нь ажиллаж байгаа гэдэг зүйлийг эрүүл мэндийн байгууллага за ялангуяа шүдний эмчлэх гэж байгаа байна. Өсөлт өгснөөс 97 оноо шаардлагатай байгаа ажиллаж байгаа гэсэн юм дээр 23 он хүртэл 2-12 насны хүмүүсийн шүдийг өдөр бүгэ эмчлэх эмгийн байгууллага. Ингэж зогс. За Европын холбоот их хэмжээний үйлдвэр байгуулалт нэг шалтгаан нь хамгийн гол зүйлс хайлтгаж байгаа байна. За энэ хэлцээр бол 2020 оны 10 сард байгуулагдсан. За энэ нь бидний үйлдвэр байгуулалт. Ямар бэлээр саяны миш ши яваа хажуудаас мөгө дээгүр яа. А тас мөхөнэй руутаа нэг машины дээр байхгүй шүү. За чичээсээ юм ши. Энэ доктор яас болгосна мэдгүй. Эх хөдлөлт нь ирэх нь чагналаа дартчих. Нөгөө чихэр өвчөг дүрзээ мэ. Дүрзээ мэ чи би найз юм ба штэ. Аа болхоо хитгүй юм. Чи штэ. Ой. Эвэр бэлээ юм боллоо сая. Энд мөргөө тахтай явж ивэ. Нэ Я энэ гольт энэ цохорл би очиж юуг намар за хувцас өлөд өнөөдрөө ажлаа авчараа яа хөөхөл ажил хийдэ ажил утгүй тийм ана за энэ гөр за авчи энэ гөр Лоний турган цаг. За энэ гудамжийг сайн санахгүй байх юм. Чи юу те гудамжиллаад ёо ингэж дотчихдээ. Аа ойлгочлаа цаг. Би хоёр дахраа цогц юм шиг. Бүс зүгээр ингийн цогц юм биш. Хоёр давхрын цох гэдэг. За байшин гэж би аль болон тагаад байла. Байшин. Эм бол. Энэ сорсно. Бүрэн цэцрэл. Гэс ин бүрэн зөвсөрлөө. Гэс.
Kes az én tiszlek. Tehát engedjünk, hogy